За, энэ 2026 оны хөгжлийн төлөвлөгөөг өмнөх буюу одоо 25 оныхтой ингээд харьцуулаад үзэхээр энэ одоо дөрвөн бодлогод авч үзсэн байгаа тийм, эдийн засгийн бодлого, бүсчилсэн хөгжлийн бодлого, хүний хөгжлийн бодлого гээд. Тэгээд харьцуулаад харахаар одоо дэд зорилтууд нь бол маш их хэмжээгээр буурсан байна л да. Жишээлэхэд одоо яг тоолоод аваад үзэхээр эдийн засгийн бодлого дээр 131 дэд зорилт ингээд тоогоороо бол буурсан байгаа юм. Тэгэхээр энэ юуг хэлж байгаа юм бол оо? Төдий хэмжээний одоо дэд зорилтууд нь хангагдаад одоо энэ жил шаардлагагүй гэж үзсэн юм уу? Эсвэл бол яагаад ийм цөөхөн болоод ороод ирж байгаа юм бол оо гэсэн агуулга байгаа. Хүний эрх хөгжлийн бодлого дээр жишээлбэл бас дэд зорилт 10-аар дутаад ороод ирсэн. Тэгэхээр хэрэгжээд яваад байгаа учраас хасагдаад байгаа юм уу? Яагаад байгаа юм бол оо гэсэн нэг юм асуулт. За, хоёрдугаарт одоо бидний нөгөө баталсан засгийн газрын 4 жилийн мөрийн хөтөлбөр байгаа. Тэгээ тэр мөрийн хөтөлбөрт бол тусгагдсан бидний баталсан их чухал чухал зүйлүүд байна л да жишээлбэл. Тэгээ эднэр болохоор одоогийн энэ 26 оны хөгжлийн төлөвлөгөөнд зарим нь харагдахгүй байгаа даа. Жишээ нь нийгмийн даатгалын шимтгэл төлсөн даатгуулагч бүрийг миний тэтгэврийн мөнгөн хуримтлалтай болгож тэтгэврийн шинэчлэлийг үргэлжлүүлнэ гээд. Яг одоогийн нөгөө иргэдийн аж амьдралтай холбоотой. За, 2-1 3-8 халамжаас хөдөлмөрт шилжих бодлоготой уялдуулан хөдөлмөр эрхлэлт нийгмийн үйлчилгээний эрх зүйн орчныг шинэчилнэ. Ядуурлыг бууруулах бодлого баримтлана гээд. Одоо ерөөсөө ядуурал чинь улам нэмэгдээд байгаа. Уг нь ингээд бууруулна гээд ингээд тусгацсан. За, ерөнхий боловсролын сургуулийн 3 дугаар ангиас эхлэн англи хэл, роботик болон хиймэл оюуны ур чадварыг хөгжүүлнэ гээд. Тэгээ энэ 4 жилийн мөрийн хөтөлбөрт тусгагдсан энэ зүйлүүд чинь энэ одоо хөгжлийн төлөвлөгөөнөөс харагдахгүй байна. Тэгэхээр тусгахгүйгээр цаавраа одоо хэрэгжүүлээд яваад байгаа юм уу? Эсвэл одоо хоёр дахь жилдээ, хоёр дахь жилийн төлөвлөгөө шүү дээ. Энэ чинь 25 оныхоо бид нар баталсан хийгээ явж байна. Одоо 26 дахь буюу хоёр дахь жилийн төлөвлөгөөндөө энэ чухал ажлууд нь ингээд харагдахгүй байгаа нь яг юу гэсэн үг юм бол оо? Тусгахгүй, шаардлагагүй гэж үзээд хасчихсан юм уу? Эсвэл бол дараа жилээс оруулах гэж байгаа юм уу? Ер нь энэ хэрэгжиж эхэлж гин үү, үгүй юу гэдэг дээр нэг асуулт асууя. За, ажлын хэсгийн 4 номерын микрофон. Эдийн засгийн хөгжлийн яам Эрдэнэт Баярмаа гишүүний асуултанд хариулъя. Энэ ирэх жилийн нөгөө төсвийн хүрээний мэддэг дээр бидний эдийн засгийн багтаамж энэ юмнасаа үүдэлтэйгээр түрүүн сайдын хэлсэнчлэн бараг 900 орчим төсөл арга хэмжээний санал ирснээс юуны хөгжлийн бодлого төлөлтөө түүний удирдлагын тухай хууль мөн яамны боловсруулсан аргачлалын дагуу хуулин дээр бол 17 зарчим, аргачлал дээр бол 18 нийт шалгуур, нийт 35 шалгуур үзүүлэлтээр авч үзээд. Тэгээ энээсээ үүдэлтэйгээр энэ шалгуур үзүүлэлтэнд хангагдаагүй, тухайлбал нөхцөл байдлын түн шинжилгээ хийгээгүй, хөгжлийн загвар төсөөлөл, үр нөлөө гарах үр дүн тооцоогүй, нөөцийн судалгаа санхүүгийн хэмжээ, эх үүсвэрийн тооцоолол хийж бодлогын хувилбарыг боловсруулах гэх мэтчилэнгийн энэ нөхцлүүд нь хангагдаагүй учраас зарим төсөл арга хэмжээнүүд нь орох боломжгүй болчиход байгаа. Тийм учраас тодорхой төсөл арга хэмжээнүүд нь гэхдээ бидний нөгөө ядуурлыг бууруулах бодлого болон 100000 доллар экспортыг дэмжих гээд энэ гол ажлуудыг хийхэд зориулсан тэр тооцооллын дагуу 150 мянган орон сууц байдаг юм уу, энэ бодлогын ажлууд маань нэлээд түлхүү суугдсан. Тэгэхээр хариулт маань болохоор 26 оны бидний төсөөлөл жоохон даруухан байгаа, түүнтэй холбоотой мөн бодлогынхон гол гол ажлуудыг түлхүү оруулахыг эрмэлзсэн юм аа. Баярлалаа. Гандумар сайд нэмж хариулъя. Тийм, тэгэхдээ ийм шүү. Жишээлбэл одоо засгийн газрын 2024-өөс 28 оны мөрийн хөтөлбөр бол хэрэгжинэ. Жишээ нь саяны одоо Баярмаа гишүүний асуудаг тэр нийгмийн даатгалтай холбоотой 2% хуримтлал хийнэ гэдэг энэ зорилт бол хэрэгжээл явна. Тэрийг хэрэгжүүлнэ гэдэг зорилтынхоо хүрээнд тавьчихсан байгаа. Мөн одоо нийгмийн одоо халамжийн бодлогыг хумих тухайд бол нийгмийн хамгааллын яам бол маш тодорхой хөтөлбөр одоо оруулж ирнэ гэж байгаа шүү дээ. А хөтөлбөрийн санхүүжилт бол үе шаттай буурна гэдгийг төсвийн хүрээний мэдэгдэл дээр бид нар тавьчихсан байгаа. Өөрөөр хэлбэл түрүүн одоо хэн гишүүн хэллээ бас ингээ халамжийн улс боллоо да. Тэр халамжийн зардлын хэмжээ бол ерөөсөө нэмэгдэхгүй байна. Дотор нь төрөлжүүлэлтээ зөв болгоод хүндээ хүрсэн халамжийн тийм тогтолцоонуудаа сонгоод явах юм бол болно гэж байгаа шүү. Гуйвуулж яримааргүй байна гэдгийг бас одоо жишээлбэл сая Эрдэнэбат.